аймгийн Биндерсүм Онон Хурхын хөндөд ардчилсан намын зүүн бүсийн чуулгуулзалт зохион байгуулагдсан байна. Хийгдэж байгаа шинчиллийг илүү нарийн танилцуулах шаардлага байгаа гэдгийг чуулганы хүрээнд танилцуулжээ. За чуулганы гол зорилго нь нам шинжлэхдэж байгаа толботоор намын гишүүн бүр оролцох мөн цаашдаа хэрхэн ажиллах хоорондоо харилцаа холбоотой байх туршиж солилцох зэрэгт оршиж байгаа юм байна. 2020 онд л чиглэсэн бидний томоохон одоо гол ажил бол энэ намын шинжлэх асуудал байгаа. За шинжлэх асуудлын хүрээнд бид өнөөдөр энэ бүсийн чуулганд явуулж байгаа гэдэг бас дахин хэлье. Түнчлэн улс төрийн намууд сонгуульд өнгөрөхөөр амралтын байдалтай болж сонгуульд өгөхөөр гинэт ажиллаж эхэлдэг энэ тогтолцоог арилгаж, өрүүлж хөгжиж дэвшиж байх тийм шинжилгээ хийх их ажлын эхлэл гэж чуулганы үеэр онцолж байсан юм а. Үзэгчдээ би та бүхэнд өнөөдөр эх орны дотоод дүрмсэн гол гол үйл явдлын мэдээ сурвалжлуудаа